Цартахлын нөхцөл байдал дээр төхгүй байгаа нь засгийн газрын байгаа оноогүй буруу шийдвэрүүдтэй шууд холбоотой гэж улсын хурлах ардчилсан намын бүлгийн гишүүд үзэж байна. Мөн хүний эрх өдр үр зөрчигдөж байгаа нь засгийн газрыг огцруулах шалтгаан болж байгааг онцоллоо. Тиймээс засгийн газрыг огцруулахаар гарын үсэг цуглуулж эхэлсэн байна. Цар тахлын үед хүний эрх эрхчлөө ноцтой зөрчигдсөн нь хүний эрхийн үндэсний комиссын 19-20 дугаар илтгэлийг улсын их хурлын чуулганы хуралдаанаар хэлэлцэхэд батлагдсан. Хүний эрхийн комиссын тухай хууль, хүний эрх хамгаалагчийн тухай хууль гээд холбогдох хуулиудыг баталсан ч хүний эрх зөрчигдсөн харамсалтай зүйлүүд гарсаар байна. Хамгийн сүүлд эмнэлгийн тусламж үйлсгээ авч чадалгүй нас барсан тохиолдол гарлаа. Энэ мэт ноцтой асуудлууд нь засгийн газрыг огцрох шалтгаан гэж улсын их хурлын ардчилсан намын бүлгийн гишүүд үзэж байна. Монгол улсын үндсэн хуулийн заасан Монгол хүний Иргэний эрүүл мэнд бол төрийн хамгаалтанд байна. Баталгаатай эмчилнэ гэсэн энэ зүйл зал зөрчилдлөө. Та хүн одоо нэг өдрийн өмнө Монгол улсын 35 настай иргэн эмнэлгийн гадаа очоод эмнэлгийн яа тусламж авчаадсангүйгээр нас барлаа. Энэ бол одоо хэрэгс хитэрч байна. Монгол улсын иргэн хүн Улаанбаатар хотод эмнэлгийн гадаа 3 эмнэлэг дамжаа явж хахад тэр хүнийг авахгүй байсаар байгаа. Насруулла. Ийм байж болох уу нөхдөө? За ялангуяа хүний эрхийн асуудал бол алхам тутамд зөрчигдөж байна. Та нар мэдж байгаа инх сарын соёлын талаар үнэн бодит мэдээллийг одоо өгсөн залуу, мөнх батгий залуу шүүхээр хичнэ яв. За талбай дээр номын худалдаа хийж яасан хүмүүсийг яаж одоо талбай дээр чирч гултарч одоо дэлхийн нийтийн шившиг болов. За мөн одоо насварсан хүмүүс зул асах гэж ирсэн одоо ар гэрийнхэн залуучуудыг яаж одоо бүдүүлгээр хүний эрхийг зөрчиж хөөж туув. Ингээд алхам тутамд хүний эрхийн зөрчил бол явж байна. Тэгэхээр бид энэ ковид үед хүний эрхийн зөрчил цааштай гаргахгүй байх асуудлыг онцгойлон одоо авч үзэх ёстой. Цар тахалтай тэмцэг нэг удаагийн хуулийг онд устал сунгасан. Мөн засгийн газраас төсвийн дотогтлыг өргөн бариад байгаа. Нэг удаагийн хуулийн хүрээнд цар тахалтай тэмцэхэд их хэмжээний хөрөнгө зарцуулах эрхийг улсын хурлаас засгийн газарт өгсөн ч засгийн газар маш муу ажиллаж байгааг тус намын бүлгээс мөн онцолж байна. Хөрөлсөхийн засгийн газар, Оюун Эрдэнэ засгийн газар ковидод ялагдлаа. Тэд олон сонгуульдаа ялсан. Тэгтээ Монголын ард түмний эрх ашгийг аюулгүй байдлыг хамгаалж чадсангүй ингээд өнөөдөр Оюун Эрдэнэ засгийн газрыг огцруулах шийдвэрийг бид гаргаж байна. Энэ огцрох ёстой. Монгол Ардын намын засгийн газар Монголын ард түмний 5.1 их 80 төгрөгийг салхин зацаад ковидод Монголын ард түмнийг ялагдууллаа. Засгийн газрын зарим гишүүдийн асуудал албан бусаар яригдж байна. Үүнтэй зэрэгцэн энхүү сөрөг хүчин ерхий сайдыг огцруулах асуудлыг мөн ярьж эхэллээ. Засгийн газрыг огцруулах